Ирэхэд ямар санагддаг вэ? Нагац эгчээ, Хүргэн ахаа. Хүү шийчи. Бос бос шиж ирчиж. Хүү шийчи. Бос бос шиж ирчиж. Юу гэж энэ ах чинь өвдчихсэн жижиг газрын эмнэлэг ямар сайн байх вэ? Тэгээд ах эгч хоёр нь хот бараадаад ирлээ шүү дээ. Хэлж амжсангүй шууд хүрээд ирлээ. Хүй, та хоёр хоолоо идэх гэж байсан юм уу? Сайн юм болж бүр өлсөөд байсан. Алив өвгөн, хурдан ид. Уучлаарай. Надад юу ч хэлээгүй. Зүгээрээ, чиний садангууд минийх л гэсэн үг. Хөөе шийчи, танайх ямар гоё юм бэ? Тухтай юм гэж. Хөөе. Дөнгөж сольсон даавуу штэ. Эгчээ яагаад гутлаагаа гарч байгаа юм бэ? Хөдөө бид нар ийм л байдаг штэ. Иймэрхүү юмыг тоодгүй юм. Энэ одоо юу гэж чинь том нохой вэ? Ноно, наашир. Ноно, эгчээ бид хоёрын тэжээдэг нохой. Ноно гэдэг. Үг сайн ойлгоно. Миний амийг аварч байсан юм. Хүн хаздаггүй. Тэгсэн ч гэсэн аймаар юм аа. Хурдан над араатнаа цааш нь аваачиж уй. Ноно, явъя. Нөгөө өрөөнд оръё. Чи хамт явна үстэй. Хөөе, шийчи. Хар даа. Муу ахын чинь хувцас хунар бүр урагдчихсан. Бид хоёр яараа да. Танай лийдүн ахтай чинь ойролцоо биетэй юм байна. Хэдэн юм өмсүүлчихэж болно биз дээ. Тэгж болохгүй штэ. Сүртэй гэдэг нь. Ингэвэл яасан? Маргааш хамт дэлгүүр ороод аваад өгье. Шийчигийн мөнгийг зөндөө их өрүүлчихлээ. Ямар их юм аваад өгчихөө вэ? Байна. Би захирлаа шинжилгээний хариу гарлаа. Ойлголоо. Хүргэн ахаа, хариу нь гарсан гэнэ. Таны бие зүгээр байна. Сайн амарчихвал зүгээр гэж байна. Болж байна шүү. Бие үзүүлээ зөндөө үнэтэй хувцас хүртэл авахуулаад ёстой гоё юм аа. Сүртэй юм биш ээ. Би интернетээс хайж үзсэн. Энэ найз залуугийнх нь өмсөж байгаа хувцаснууд хэдэн арван мянгаар үнэлэгдэнэ. Тийм үү? Харсан биз дээ. Өнөөдрийн энэ авсан юмнууд ердөө 8 9 мянга. Сая ярихыг сонсоогүй юу? Таны бие зүгээр байна гэд харваас илт байгаа биз дээ. Чи бид хоёрыг яв гэж байхгүй юу? Шалтаг гаргаад хоёуланг нь яв гэсэн санаа шүү дээ. Явахгүй шүү. Тийм шүү. Энийг харъя да. Хөөх, яасан их юм бэ? Өвгөө, энийг хараач. Ямар дэгжин хувцаснууд вэ? Хөөе, бас энэ цүнхнүүд бүгдийг авъя хоёулаа. Эмэг зүйлт байна. Охиндоо аваачиж өгье шүү. Ойрд Нагац Хүргэн хоёртой гадуур баахан явсан чинь бүр ядарчихжээ. Хөгширсөн юм шиг санагдаад байна. Энийг түрхээд өгье. Кайз байдгийг нь аз шүү. 무슨 마법을 부린 거니 너 하나만 아는 바보가 되어 Би Эгчээ яагаад хаалга тогшдоггүй юм бэ? Садан төрөл байж юм их ёс ярьдаг юм бэ дээ. Шийчи. Чиний наад хөгшрөлтийн эсрэг алдарт улаан багц гоё юм аа. Өдөр ирэх тусам бол арьс чинь толигоод байх юм. Гэрэлтээд л. Лида надад бэлэглэсэн. Элсэлтийн эсрэг үйлчилгээтэй коллагены найрлага нь хөгшрөлтийг удаашруулдаг. Надад нэгийг бэлэглэчихэл дээ. Харихаар үеэл чинь бас хэрэглэг. За. Энийг эднэ. Али та нар юутай юм? Хэн хожих вэ? Яадаг билээ энийг хараач ээ. Хүүе. Ашгүй шийчи, та хоёр хүрээд ирэв. Эднэр Хүргэн ахын чинь Шанхай найзууд ёсорхох хэрэггүй, зүгээр л ах гэхэд болно. Өрөөний хаалга яагаад онгорхой байгаа? Энэ сайхан байрыг би эднэрт үзүүлдэг юм байгаа биз дээ. Нана хаана байна? Гараад явсан юм байлгүй дээ. Энд хүмүүс ирчихээ завгүй байхад би тэр араатанг хараад яах вэ? Орхио гарч хай. Яаж ингэж чадаж байна?